Арим төргийн үзэгчтэй өнөөдөр улс орон толсон онцлох гол гол үйл явдлыг таамаглан үзүүлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр өглөө 10 цагт улс төрийн ууган хүчин болох Монгол Ардын намын 5 гишүүн авилгатай тэмцэх газарт хандсанаар нүүрсний гих тодтолтой дуулан өнөөдөр үргэлжлэв. Тэд юу хэлв? Зар төмнийг төлөөлж улсын хурлын гишүүн болсон тэд нүүрсний хулгайд нэр холбогдсон гишүүд гэдгийг өчигдөр авилгатай тэмцэх газар мэдээлчихсэн. Улсын хурлын гишүүд хуулийн дээр үсвэл хууль хүчний байгууллагатаа захирагдаж явах уу зэрэг олон асуудал энд сөхөгдөж байгаа талаар олон нийт шүүмжилж ярьж байна. За улсын хурлын гишүүн Арднаас эд. За нэгүү авилгатай тэмцэх газрын соён гэгэрүүлэх хэлтсийн дараагаар ажиллаж байсан тэрээр өнөөдөр авилгатай тэмцэх газрын мэдээллийг өгүүлсэ. 1998 оноос хойш Монголын улс төрд байж болох бүхэл өндөр албан тушаалыг хассан энэ хүн өнөөдрийн мэдгэдлийн үеэр анхаарал татах нэг зүйл хэлсэн нь улсын хурлын гишүүн Аюур Сайхантай холбоотой мэдээлэл байлаа. Эрдэнэс таван толгойн ган ууй гэдэг үнийг та таних уу? Танихгүй. Манай ер нь бол зүс мэднэ. Гэтэ тэр хүнтэй уулзаж уучаж ярьж явсан тохиолдолд надад нэг шигч байхгүй. Шинчлэлийн хороо нэрээр явж байхад нэг уулзаж ирсэн нам дээр. Одоо л Аюур Сайхныг хүн шүү дээ. Яг үндэ бол. Аюур Сайхантай нийлж явсан. Одоо тэр Аюур Сайхны туслах зөвлөхүүд нь бүгд баригдсан байгаа үст дээ. Яагаад энэ жинхэнэ хулгайчтай зарлахгүй байгаа юм? Энэ таван толгойг хөр суултаас ихсүүлээ. Таван толгойн тээвэр нүүрсээс ихсүүлээд нүүр судалдаа амлалтаас ихсүүлээ. Энэ гурван энэ олон багц асуудал дээр энэ хулгайч нарын бүгдийг зарлах ёстой шүү дээ. Тэрийг хинбэ гэдгийг мэдчихэе. Ер нь бол 40 их найдын хулгайг хийвэл энэ гудамжнаас хийж чадахгүй. Тэр ордон дотор хийнэ. Ордон дотроос энэ хулгайг зохион байгуулна. Тийм учраас тэр ордон дотроос хулгай хайх хэрэгтэй. Миний бодол бол тэр. Надад бол мэдээлэл алга одоо. Тэр оптик гэрээтэй холбоотой энэ юмнуудыг та нар үзэх хэрэгтэй шүү дээ. Тэр хятадаас бид нар нэр асууж, зөвлөж, хятадаас нэр өгөхгүй байх гэж худлаа байхгүй. Монгол улсын гадар нутгт тэр хийсэн гэрээг Монгол улсын хуулиар шалгах ёстой. Хятадаас зөвшөөрөл авна гэж юу хэдэг юм. Яг үндэ бол нууж хааж үлдэж чинь энэ хулгай бол хэрэг сэтгэцэн уулга. Биднийг ядаж асуу шалгах хэрэгтэй биз тэхний хэлжид. Тим юм байна уу гэж. Одоо тим юмгээр нэр зарлж ийн гэхээр энэ бол зүгээр л энэ чагсагчтыг зүгээр л тайвшруулах тарах гэсэн юм л ордлого. Өрөөлхөөсөө төтгөлцөж шалгуулах боломжтой байх. Боломжтой тэрэнд татгалзах юм байхгүй шүү. Тэ энэ одоо бол яг бодит байдлыг бол бид нар ингэж харж байгаа. Жинхэнэ хулгайч нар нь тэнд үлдэж байна. Тэгээ наадт нь ингээд гим зэмгүү дарга нарыг дагаж дэлжгэн дэгүү. Дарга нарыг дагаж гүйдгүү. Тарааныг тэнийг дэмжиж байна шүү. Таны зөв шүү гэж илүү тутуу юм ярьж өрөө төслөгээр нь орж явдггүй. Тэгээ номхон төмийн ноолоход амар гэдэг шиг ингээд энэ хүмүүсийг л зарлж ийн гэж харж байна. Энэ бол прокурор болон хуулийн байгууллагад бас нэр гараагүй байна. Миний авсан мэдээлэлээр бол энэ намаас өгсөн нэр юм байна. Тэгэхээр энэний өчр байдал энэ нэр зарлсан хүмүүсээс бид нар орж шалгая. Асууя. Энэ ямар өчртэй юу болоод байгаа юм? Яг бодит дүнийг шалгах гэж байгаа шалгах чадахгүй бол энэ байгууллага өөрөө татан богдох ёстой. Тийм үү, талбай дээр 8-9 оны жагсаж байгаа энэ ард иргэдийн уурыг намжаач эдгээр тарайхын тулд зөв нэр зарлсан болгож ингэж оруулах шиг бол энэ эндүрч байна. Өмнө нь олон удаа ийм болсон. Энэ бол танил сценаар хөө илцэх хугацаа өмд гутал одоо жидүү мэдүү гэд биний хувьд бол огт хийж байгаагүй. Тэр болгонд дуугаа байсан цаг хугацаа үннийг харуулах болов уу гэж бодож явдаг байсан. Одоо бол хитэрч байна энэ бол. Юмд бас нэг ирэм бас нэг юу гэж байдаг хязгаар гэж. За тэрээр бүрэн эрхээсээ татгалзаж шалгуулахад бэлэн гэлээ. Учрыг нь тодруулахаар авилгатай тэмцэх газарт ирснээч ярьсан юм а. За түүний нэг өөр хэлсэн одоо анхаарал татах сэдв бол өнөөдрийн эрх баригч Монгол Ардын намаас тэдний нэрийг өгсөн гэх мэдээлэл. За өмнө нь нэг ч удаа одоо дуудаагүй атлаа генет хэрэгт холбогдуулсан нь намын доторх толгцоонтой холбоотой байхыг өгөөсгөх аргагүй гэх сэжүүрийг улсын хурлын гишүүд хэлж байлаа. За улсын хурлын гишүүн Баттөмөр их хурл доторх бизнесмен гишүүнүүдийн төлөөлөл за өмнө нь жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих сангаас эрх мэдлээ ашиглаж зээл авсан нөлөө бүхий хүмүүсийн нэрсэн дотор түүний нэрч байсныг үзэгч та санаж байгаа хаа. Тэгвэл тэрээр энэ удаа дахин нүүрсний хулгайн хэрэгт нэр холбогдлоо. Таван толгой гэдэг орд газрыг хаана өдгийг нь мэдэхгүй гэж ярьсан тэрээр бүрийн эрхээсээ татгалзаж шалгуулахад бэлэн гэсэн юм а. Хаана одоо авилгал их байна тэнд хөгжөөс сул байдаг. Монголын авилгал ардчлагдсан. Ягаад тэгэхэд гэл тод болсон. Энийг би бол анх хэлсэн. За энэ миний бас ярьдаг нэг зүйл бол энэ 70 эдийн засаг. Монгол улсын ерөнхийсэд өөрөө хэлсэн шүү дээ. Монгол улсын эдийн засгийн тэнцвэр хэмжээний 70 эдийн засаг энэ урд хэлээр байна гэж. Энэ бол үнэн.
За энийг бол би байнга ярьдаг. Энэ талт эдийн засаг гэдэг доторчийн нүүрс нь холгаа байгаа байхгүй. Тэгээ энийг ил болгооч ээ гэж одоо би байнга ярьж байгаа. Тэгээ надад одоо одоо сануулга өгөх гэж байгаа мó яах гэж байгаа миний нэрийг одоо энд оруулж. Би тэр 5-7 гэдэг газрыг бол мэдхгүй. Одоо өчигдөр би фейсбુક дээр тэгж ярьсан. Хэрвээ би очвол хүнээр заалгаж очих таа нь байдгийг. Энэ олон хулгай ачлын сунал хөдлөгсөн энэ 5-7 байдгийг гэсэн. Зүүн занх, баруун занх юу гэлээ одоо борт толгойч гэлөө ухаа худагч гэлөө хаан байдаг юу байдгийг мэдэхгүй. Энэ хүмүүсийн одоо хулгай нөөрлөсөн тэр Эрдэнэс 5-7 гэдэг нь хаан байдгийг би бол мэдэхгүй. Энд одоо овсна хаа байдгийг мэдэхгүй. Тэр ган ууг гээд нөхөртөө би зүгээр таарлаж зүс тань. Надад хийсэн гэрээ байхгүй. Би машин уулдгүй. Яахаараа би энд ингэ хол болчихтий. Хамаарлуу хүн байдаг юм бол ямар шийдэл байгаа юм. Надад дэрэсээ юм байхгүй. Надад одоо тэнд хамаарлуу хүн одоо ажил албан тушаал тавьсан томилсон одоо юм байхгүй. Би одоо сая их хурлын чуулганд хэлсэн шүү дээ. Энэ хулгайчдын цаат талд бол эдгэр бол тороолууд наа, тавилууд нь. Цаат талд нь жинхэнэ эддэг нь олооч гэж би их хурлын чуулганд хэлсэн шүү тодорхой хэлсэн. ТV-с асуу чинь тань сануул өгөх ямар шалтгаан байна. Гм мэдхгүй би тэрийг ойлгохгүй. Би одоо эндээс одоо бид нар орж асуух гэж байна. Энд чинь хүний одоо нэр төр талдж байгаа бол асуух хэрэгтэй. Та ийм юм толгцсан юм уу? Тэгсэн юм уу? Ингэсэн юм уу гэж. За би одоо хөрөн урдгынхаа мэдүүлгээр тэмдэглэсэн тэр одоо миний Тесптролиум гэдэг компани баг. Энэ одоо өмнө гов цогцсэд нь 2-3 шатхан түгээх станц байд. Тэр шатхан түгээх станцаас тэр тэнд явдаг машинууд, тэр одоо хөрс суулдаг, төмөр зам тавьдаг компаниуд бол одоо гэрээгээ хийгээд мөнгөө шилжүүлээд авдаг. Гэхдээ тэр бол зүгээр өдөр тутам байдаг бизнесээ харилцаа шүү. Гэтэ юу өөр надад юу ч байхгүй. Би энийг бол баталгаатай гэдэг. Хэрвээ би тэнд машин явуулдаг, хулгай хийсэн, янз бүрийн асуудал байдаг юм бол би бол шууд хариуцлахгүй лээ. Эрхээс одоо бүрийн эрхээсээ түдгэлсэн. Энд бүрийн эрх гэдэг юм саад болоод ах юм байхгүй ш. Бид нар өөрсдөө интерцсэн одоо энэ хүмүүсээ уулзгаа явуулж ш. Үйл ялэг хамаарлаа байсан бол уг нь хуулийн процесс өгөхгүй. Ямар ч үйл ялэг ямар ч юм байгаа. Би хэлж ш. Хаан байдгийн тэр одоо урт талд нь. Одоо би очий гэвэл залгаж очино. Хаан байд. Та зүгээр усыг хүлээн. Гэвч бид нэг юу болчих вэ? Яач вэ? Биднээс асуугаач яа одоо. Ямар юм болчих вэ? Би одоо тус тустай асууя гэж бодож байгаа. Би одоо ямар хэрэг тоол өгчээд байна. Үнэхээр гайхамшигтай. Одоо энэ үнэхээр одоо ингээд энэ хулгай зэлгээг энэ Монголд үүрдсэн хулгай зэлгээг одоо илрүүлэхийн тулд зүтгэсэн, ярьсан, хэлсэн юм одоо ингэж амын наах гэдэг юм уу? Яад гэм эсвэл 2024 оныхаа сонгуул Монгол юм хийх гэж байгаа юм уу? Ийм юм ерөөсөө байхгүй. Би бол одоо бид дөрвдөд тав бол ярьж байгаа. Энд бол хатуу тэмцэн. Одоо хүн болгонд нь хэлэх хэрэгтэй. Ямар хулгай хийцэн. Жинхэнэ хулгайчууд нь одоо байж байгаа шин. Бариад автсан одоо тэр тоонцгоо захирлуудаас эксүлээд байж байгаа шин. Казахстанд одоо орон сууцны хороол байр. Тэр бол ойлгомжтой. Нүүрсээ сааша гаргаад тэр мөнгөөрөө барилгын материал гараа Казахстанд очиад орон сууцны хороол барьж ингээд одоо бичиж байгаа ш. Тав бүгд л үжиж. Наад зуур баталгаатай мэдээлэл алга. Ийм байт. Одоо бид нэг зөвхөн орж гавгийн үүрэгчлээ одоо мэдүүлгийн дагуу тавныг одоо зарсан. Ээ ган хуй гэдэг үнтэй би нэг ч удаа уулзж байгаагүй. Зүгээр нэг холоос шал уудлаа. Би нэг ч удаа уулзж байгаагүй. Зүгээр зүс мэд нэг тийм нөхөр байдаг. Одоо баригдсан байгаа юм гэсэн. Тэрний мэдүүлэг. Гого тэрийг л одоо орж асуу. Зааран улсын хурлын гишүүн Ананд Озар бас л Бат Төмөр гишүүний адил шатхууны зах зээлд томоохон байр суурь эзэлдэг бизнесмен. Сүүлийн жилүүдэд таагүй мэдээлэлтэй нэр холбогдсон цөөнгүү байсан. Тэрээр энэ удаа нүүрсний хулгайн хэрэгт дахин нэр холбогдлоо. 7-р ангиас хойш нүүрсний талаар мэдхгүй. Би бол бурханлаг хүн учир хулгай гэдэг зүйлийг үзи яддаг гэж эрхэм гишүүн өнөөдрийн мэдээллийн үеэр тайлбарлсан. Түүний хэлсэн анхаарал татах нэг сэдэв бол магадгүй улсын хурлын сонгуул эхэлсэн байх гэдэг мэдээлэл байлаа. За өнөөдрийн мэдээлэлтэй улсын хурлын гишүүн Саран Гэрэл захим хөгжлийн дэд сайд Болор Эрдэнэ нарын нэрийг цухас дурдсан юм аа. Өнөөдөр харин сайн юм болж ийн гэж бодож байна. Ягагтвэл энэ нүүрсний хулгай ер нь удаан үргэлжлэх баха. Яа тэгэхээр Монголын ард түмэн ийм ядуу амьдралтай байхад ийм том хулгай байна гэж бол байж болохгүй. Цаашдаа энэ их удаан үргэлжлэн харин бид тав төрөнд нь нэр төрөө сэргээлгэж авъя гэж бодож байгаа. Тэгээ ард түмэнтэйгээ нийлнэ. Бид хамтар тэмцэн энэ нүүрсний хулгайчийг бүгдийг нь илрүүлнэ. Ядарсан ард түмний ипотекийн зээлийг энэ нүүрсний хулгайчийн мөнгөний хурааж аваад төлүүлнэ. Манай зарим гишүү ярьж байгаа ядарсан иргэдэд гэр өгнө гэд. Би бол одоо ипотекийн зээлийг ирэх жил одоо энэ нүүрсний хулгай мөнгөөр төлүүлэх хуулийн төсөл өргөн барья гэж бодож байгаа. Огт хамаагүй гишүүдийг нь яаж олж чадсан гэмээр ийм сонин одоо баримт дэлгсэн. Тэгээ би бодохдоо одоо их авиас байх гэж бодож байна.
бид тавд бол одоо нүүрстэй холбогдох ямар ч одоо дарц байхгүй. Би ярьсан шүү дээ. 7 дугаар ангиас хойш нүүрс гэж мэдэхгүй гэж. Зарим хүн элэг доог болгож ийлээ. Үнэн бодиттой юм л тэр. Бизнесмен хүнд одоо өөрийн эрхэмлдэг зан чанар нандингдаг юм гэж байдаг. Би өөрөө бурхны шашинтай хүн. Хулгай гэдгийг бол үнэхээр үгүй яддаг. Энэ учраас энэ одоо гүтгэлгийг няцаагаад ард түмэнтэйгээ нийлээд харин одоо бүлэг дотроо нүүрсний хулгайг илрүүлэх бүлэг байгуулна гэж бодож байгаа. Ингээд ард түмэнтэйгээ хамтар тэмцээд жинхэнэ хулгайчийг гаргаж ирнэ. Та бүхэн бидэнтэй таны нэрийг бас оруулаад залж байна. Би тэгж бодож байгаа. Ер нь эхнээсээ л тэгсэн шүү дээ. Хамгийн түрүүнд одоо бүлэг дээр би бас нилэн одоо шүүмжилттэй ханддаг. Ард түмний амьдрал болохгүй байх гэдгийг сонгогдсон жилээсээ эхэлж ярьсан. Тэгэл одоо сүнэ энтергээд баахан хүмүүстэй холбосон утга учир байхгүй юмтай ярьсан шүү дээ. Тэгээ эн чинь бол цаанаасаа захиалгатай л юм явьж байгаа болохоос биш. Жинхэнэ хулгайчийг олъё гэсэн ард түмний итгэл мөрөөдлийг мухардуулж байгаа хэрэг болж байгаа. Тэглээгээд бид бууж өгөхгүй ээ. Ард түмний итгэлийг авч ард түмнээсээ сонгогдсон гişүүд учраас ард түмнийхээ одоо энэ олдсон боломжийг нь эргэж олж өгөхтэр хамтран тэмцэнэ гэж бодож байгаа. Харин унтаж байгаа баавгайг сэрээсэн тэр хулгайч нар өөрсдөө одоо гомдох цаг ирнэ. Орс ардын үг байдаг. Та бүхэн цээжилж аваарай. Унтаж байгаа баавгайг сэрэх нь үүрээ өвдүүлэх аюултай гэж. Бид бол одоо хулгай хийдэг хүмүүс бишээ. Ард түмэнтэйгээ нийл тэмцэж нүүрсний жинхэнэ хулгайчийг гарганаа гэж өнөөдөр та бүхэнд одоо аль биесээр мэдгэж байна. Яг нэг үг ярихад бид бол гайхаж байгаа шүү дээ. Одоо нүүрсний хулгайтай тэмцэх ажлын хэсгийн гишүүд байгаа байхгүй юу? Нүүрсний хулгайтай тэмцэх ажлын хэсэг их хурл дээр байгуулагдаад гарангуут л юм гарч ирсэн. Тэгээ үнэхээр хулгайч хүн айсандаа энийг хийж байгаа. Энэ хамгийн чухал одоо үр дүн гарах хэсэг байгаа юм. Юу гэхээр их хурлын энэ ажлын хэсэг бол 17 гишүүнтэй. Энэ ажлын хэсгээс үр дүн гарч байж энэ хулгайч нар илэрнэ. Тэгэхээр энэ ажлын хэсгийг үр дүнтэй ажиллуулахад сенсацийг сенсацаар дарах ийм арга хэрэгэл хэрэглээд байна. Энийг та бүхэн бас зөв дамжуулахгүй бол бүгдээрээ бид хохирно шүү дээ. Бүгдээрээ хохирно. Шудрах хөдөлмөрлөдөг хүн хэд үлдчих вэ Монголд чинь? Ингээд явсаар хагаад бид бүгдээрээ ядуу амьдрах болж байна. Шалтгааныг мэдэж байгаа бол бид зөв тэмцэх ёстой. Та бүхэн бас мөнгө төгрөгөнд бити автагдараа гэж сэтгүүлчдэд уриалмаар байна. Ягагтвэл хэдэн 10 их 80 даар хулгайлсан хүмүүс бол хэнийг шодолдож авах чадвартай болцсон шүү дээ. Их хурлаас хамгийн цэвэрхэн байж болохоор би хэлээд байгаа. Таван гишүүнийг яаж олж цохлоо гэдгийг би одоо их гайхаад байгаа. Жин энэ таван гишүүнд бол холбогдох ямар ч сэжэн байхгүй. А магадгүй тэр түрүүнд ярьж ин улсын их хурлын сонгуул эхэлсэн байхаа гэж. Жишээ нь булганд бол одоо таавахын санаж байгаа. Саран гэрэл гишүүнийг дэвшнэ гэд сайд болонгууд 10 хоногийн дотор намнаад унгаасан. Обона гэд одоо дэд сайд байсан бас одоо унгаасан. Булганд их хүчтэй гар бидний эсрэг явж ийн гэж бодож байгаа. Булганы ард түмний итгэл хүлээсэн хүн болгоныг одоо унгах муутгах юм одоо сценаар явдаг. Ямар хүн байгаа юм бид одоо гайхаж байгаа. Би дөрөнд ярьсан булганд нэг ч нүүрсний уурхай байхгүй. Би өөрөө нүүрсний уурхай гэдгийг огт сонирхтгүй. Хийдэггүй нэгс лиценз байх. За харин улсын хурлын гишүүн Наран Баатрийн тухайд Өмнөгов аймгийн засаг даргаар ажиллаж байсан учраас нүүрсний экспортын талаар бусад гишүүдээсээ илүү одоо гадарлаж байгаа гишүүдийн нэг гэж хэлж болно. За харин ч одоо тухайн гишүүн болвол би гохирогч гэж мэдэгдээд ихэлсэн. За тэрээр жагсаалт цуглааныг дараах зорилгоор бидний тарах зорилгоор за бидний өгөөш болглоо гэх утгатай мэдээллийг хийсэн юм а. За энэ хэрэгт нэр холбогдсон Эрхэт Монгол группийн тэргүүн Мандах хоёрыг мэдэхгүй гэж өнөөдрийн одоо хөвлийнхаа хурлын үеэр бидэнд бас онцолж хэлсэн юм а. Таван толгой уурхай чинь Өмнөгов аймагт байрлагдаж тэнд үйл ажиллагаагаа явуулдаг. Өмнөгов аймагт гашуун сухуйтын бомт, шивээ өрөнгийн хоёр бомт байдаг учраас одоо бодвол намайг холбоотой байж магадгүй гэж л одоо нэр оруулсан байх. Би бол одоо юмтэй ямар ч холбоо байхгүй. Нүүрсний одоо энэ нөгөө гамболд гүшүүнээр ахлуулсан хянаж шал юу төр ороо гэж байгаа шүү дээ. Тэнд би ороод ажиллаж байгаа юм. Тэг өчигдөр төр ороо нь бас нэг хаалттай асуудлууд яриад ингээ гараад ирсэн чинь миний нэрийг зарлсан байлаа. Бодвол энэ талбай дээр хэд хоног одоо жагсаж байгаа жагсагчдын одоо нэр гаргаж хэрэг ихээр зэрэг бодоод хайж байгаа байлгүй гэж л би харж байгаа шүү дээ. Устдаар одоо бас л ялгаа байхгүй. Зуудсан асуусан барьсан юм байхгүй. Холбогдсон юм байхгүй. Тийм л байгаа. Тэгээ одоо орч бас асууя. Гүй хол одоо нүүрсний хулгай нь оптекер энтер чинь бол тэгэл намайг ажиллаж байх үед л одоо хийгдсэн цаг хугацааны үед тэгж таарч байгаа юм билий. Тэгээ том таван толгой дээр тэр оптек моптек нь хийгдсэн аймагтаа ямар шамаа байхгүй 100% төрин шүү дээ энэ чинь. Туудсан дээрээсээ домлогддог захирал дарга нарын дээрээ оптекер мэрэн дээрээ л хийгддэг шүү дээ. Ерөөсөө захирал өмнө говьт суудагч Улаанбаатарт офистай тийм л ус одоо. Авлигатай тэмцэх газар мэдээлснээр нүүсдний хулгайн хэрэгт холбогдуулж хил гайлын нэр бүхий албан тушаалтнуудыг шалгалж эхэлсэн. За энэ хэрэг
гинэт энэ онд болчихсон зүйл биш. 2011 оноос эхлэлтэйг хэргийг шалгах ажлын хэсгийнхэн мэдээлж байгаа. 2012 оны үед хил хамгаалах ерхий газрын даргаар ажиллаж байсан улсын хурлын гишүүн сэргэлэн, за 2012 онд улсын хурлын сонгуулийн үеэр байгуулагдсан засгийн газар төрийн тусгаалтын дарга нарыг өөрчлөхөд ажиллаа өгсөн. За улмаар Empire Guides Mongolia компанид ажилласан энэ гишүүн мөн л нүүрстэй холбоотой ямар нэг хэрэгт холбогдоогүй гэж мэдгдлээ. За зүгээр хахад зүгээр хатгаад байвал зөрүүлээд тэвнэр хатхна гэх үгийг хэлсэн нь олны анхаарлыг ихэд татж байна. 2012 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан улсын их хурл хууль гаргаж хөлийн тагнуулын байгууллагыг татан болгосон. Тэрийг л хэлж байгаа. Тэгэхээр энэ одоо ч гэсэн хил хамгаалах байгууллагын бүтцэд байхгүй. Тагнуулын ерөнхий газрын бүтцэд байдаг чиг үүргэн тэндээ явж байгаа. За яг тагнуул байхгүйгээр эзгүй байх гэж хэлж болохгүй л дээ. Хөлийн шалган нэвтрүүлэх албыг бас яг энэ хугацаанд татан болгосон. Тэгээ ингийн байгууллага шилжүүлсэн. Чиг үүргэн. За тэгэхээр би 2012 оны улсын хурлын сонгуулиар байгуулагдсан засгийн газар төрийн тусгай албадын дарга нарыг бүгдийг өөрчилсөн юм аа. За би ч бас ажиллаа өгсөн. За энд бол над гомдооч явах юм алга. Би тэн дээр юм ч хэлдэггүй. Зүгээр энэ хугацаанд ажилгүй явж ирсэн. 16 оны 8 сар хүртэл. Ажилгүй явж байгаа хүн Монгол улсад үртгэлтэй аль ч аж ахуй нэгжид гадаадын хөрөнгө оруулалттай ч бай, дотоодын хөрөнгө оруулалттай ч бай аль ч аж ахуй нэгжид ажиллаж цалин авах үндсэн хуулиар олгогдсон эрхтэй гэж би ойлгов. Энэ бол ямар нэгэн хуулиар хориглоогүй үйл ажиллагаа учраас би энэ Empire Guides гэдэг компанид ажил цалин авчгаад гараа авчихсан хүн. Тэгсэн. Энэ компани явуулж ирсэн үйл ажиллагаа бол байгалийн газрын цусны хайгуулын үйл ажиллагаа явуулж ирсэн компани. Нүүрстэй ямар ч холбоо байхгүй. Нүүрсний хулгайн асуудалтай холбогдсон улсын хурлын гишүүд гэдэг дотор миний нэр байсан. Ийм учраас би ямар хэрэгэл ямар шалтгааны улмаас шалгагдж байгаа асууд тодруулъя гэсэн бодолтой. За тэтэн дээр нэмээд улсын хурлын гишүүн Адиас Уран Бат Эрдэн нарын нэр холбогдсон. Үндсэндээ улсын хурлын 7 гишүүн нүүрсний хулгайн хэрэгт нэр холбогдоод байна. Монгол Ардын намын гишүүдийн хүсэлтээр Монгол Ардын намын удирдах зөвлөл өнөөдөр хуралдахаарулсан нь мөн өнөөдрийн онцлог сэдэв байлаа. За эндээс харуул намын доторх улс төрийн нөхцөл байдал тийм ч сайнгүй байх нэ. За гишүүд өнөөдөр ийхүү мэдгдсэний дараа засгийн газрын хуралдаанаар ямар шийдвэр гаргасныг хуйлцоо дотоод хэргийн төрийн нарийн бичгийн яамны төрийн нарийн бичгийн дарга сайн зориг уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар зэрэг хүмүүс мэдээлэл хийлээ. За мэдээлэл ил тод биш байдлаас олж өнөөдрийн нүүрсний хулгай гаарсан. Тиймээс засгийн газар экспортод гарах нүүрсний нээлттэй захим арилжааны журмыг баталснаа өнөөдөр танилцууллаа. Нэг худалдан авахчдад хамаа замбрааг одоо юу гэдгийг сая тонн нүүрс гэдэг юм уу 500 мянган тонн нүүрс гэдэг юм уу ийм байдлаар биш бид нар бас дээд хязгаарыг тогтоож өгсөн байгаа. 180 мянган тонноос дээшээр одоо багц зарлахгүй. За мөн Эрдэс тавд ихний ээлжинд бол Эрдэс тав толгой компани нүүрсний ойролцоогоор 30% энэ биржээрээ зарна. За цаашлаад бол энэ биржээрээ бол одоо төрийн өмчит компаниуд бүх одоо нүүрс болон зис төмрийн өдр гээд босод одоо ашигт малтнуудаа энэ биржээр зарахын зорилтыг тавьж ажиллаж байгаа. За биржийг үйл ажиллагаанд санхүүгийн зохицуулахороо хяналт тавина. За биржийг бол энэ явж байгаа биржийг бол хөрөнгийн биржийн дор хэрэгжүүлнэ. За хөрөнгийн биржийн бэлэн одоо платформыг ашиглаад ямар нэгэн зардал жирэгдэл гарахгүйгээр явах ийм нөхцөлийг бүрдүүлж энэ журмыг батлах. За авилгад нэр холбогдсон улс төрийн нөлөө бүхий эрхмүүд төрийн өндөр албан тушаал хашдаг хүмүүст хүлээлгэх хуулийн хариуцлага хэтэрхий сул байдгаас олж за жагшлагчдын зүгээс бол энэ асуудлыг шүүмжилж байгаа юм. За өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа эрүүгийн хуулинд цоорхоо бий. Мөн хариуцлагын тогтолцоог хэтэрхий сул хуульчилсан нь өнөөдөр авилга гарах шалтгаан болж эрх мэдэлтнүүд ял завших нөхцөл бүрдсэнийг хуульчид дуу нэгтээ хэлдэг.
хөөг хилцэх хугацаа болон авилгад нэр холбогдож нотлогдсон албан тушаалтан нэг бол торгуулаад өнгөрдөг эсвэл нэгээс 2 жил хоригддог байдлыг тассан зогсоох дахин тэр хүнийг төрийн албанд хизээч ойртуулахгүй байх зэрэг асуудлуудыг жагсагчид тавьсан. За тэгвэл засгийн газар хуулийг чангатгах хуулийн төсөл өргөн барьхаар болоод байна. Ганцхан жишээ дурдъя. За ялын бодлогыг шангатгах асуудлын хүрээнд эрүүгийн хуулийн 22-ийн 1-р зүйлээр торгох ял оногдуулж байгаа шинээр боловсруулсан эрүүгийн хуулинд эрх мэдлийн уруулан ашиглах энэ гинт хэрэг дээр торгох ялыг бүгдийг нь авч хайсан байна. Энэ бол жагсаал тодорхой үр дүнд хүрч байгаагийн нэг илрэл гэж хэлж болох юм а. За 1-р нь торгох ялыг бид нар халтчлаа. Тодорхой эрх 22-ийн 1-р зүйлээр дээрэс нь одоо юу гэдэг нь хууль цугцаа дууссан үндслээр одоо гинт хэргийг бас шалан шийдвэрлэхгүй одоо хэргийг хэрэгсгүй болгох шүүхийн шатанд эрүүгийн хариуцлагаас чөлөөлөх үндслүүд болцдог. Энэ тохиолдолд тодорхой төвшөнд хөрөнгө хураах энэ одоо албатлын арга хэмжээг хэрэглэх эрх зүйн үндслийг тодруулж туслалаа. Ямар ч тохиолдолд гинт хэргийн замаар олсон хөрөнгийг одоо хураах хуультай. Монгол улс ч гэсэн энийг хуульчилсан байгаа. Гэхдээ энийг илүү их одоо ойлгомжтой тодорхой болох үүднээс энэ заалтуудыг тодруулж бас оруулж өгж байгаа гэдэг зүйлийг бас хэлье. Тэгээд мөн бас эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг дагалдуулан авилгын хуульд бас өөрчлөлт оруулж байна. Авилгын эсрэг хуульд. Авилгын эсрэг хууль дээр Улсын хурлын одоо хөрөнгө орлогын мэдүүлгийг хас хомик гэсэн үгтэй хөрөнгө орлогын мэдүүлгийг Улсын хурлын ёс зүйн дэд хороо шалгадаг байсныг бид нэр өөрчилж авилгата тэмцэх газар энэ хас хомик шалгах ийм одоо юу гэдэг болцоог бүрдүүлж бас өөрчлөлтийг бас тусгаад байна. Тэгээд бас Монгол Улсын ерөнхий сайд бас цаашдаа хууль эрх зүйн орчныг илүү их одоо эрчимжүүлэх шаардлагатай гэдэг бас чиглэлийг мөн өгсөн гэдэг бас энэ хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулаад бас хэлмээр байна. Бид цаашдаа зөвхөн нийтийн албан тушаалтан үндслэхүүгээр хөрөнгөчдөг энэ асуудлыг түүний хамаарал бүхий этгээдүүд хүртэл одоо хамаатай байлгах. За мэдээж одоо гинтэрэгт хамтруу үлдэх энэ асуудлын хүрээнд бас шалган шийдвэрлэх боломжтой боловч зарим тохиолдолд одоо үнэхээр өөрийн орлогоосоо давсан эд хөрөнгө эзэмшиж байгаа, өмчилж байгаа. За машин тэрэг унаа явж байгаа энэ байдлуудыг одоо өөрийнх нь тэр орлого татварын одоо төлөлт за хэрэглээтэй нь уялдуулж шалган шийдвэрлэх энэ одоо эрх зүйн орчныг бүрдүүлэх чиглэлд нь бас хууль эрх зүйн орчныг цаашдаа анхаарч явъя гэдэг ийм өөрчлөлт чиглэлийг бас Монгол Улсын засгийн газраас хууль зүйн дотоодрогийн амт өгсөн гэдгийг бас хэлье. Ер нь бол одоо ямар ч гинтэрэг зөвхөн авилга албан тушаалын гихгүүгээр гинтэргийн ул замаар олсон гинтэрэг үүлдэхэд ашигласан эд хөрөнгийг заавал хураах ёстой. Заавал хураах ёстой. Заавал хураах ёстой. Гэтэл энэ практик дээр бас нуглаанууд гардаг ийм зүйлүүд байна гэж үзэж байгаа учраас энэ хууль цогцоо дууссан гэдэг юм уу? Энэ эрүүгийн хариуц хүлээхгүй зарим үндслүүд тогтоогдсон гэдэг үндслээр энэ хөрөнгийг нь хураалгүй үлдээдэг энэ асуудлыг байж болохгүй шүү гэдэг зүйлийг тодруулж өгч байгаа. Тодруулж өгч байгаа. Тэгэхээр энэ дээр бас шүүхийн практик өөрчлөгдөх болцоо гарна. А ер нь бол одоо иргэд олон нийтэд хэлэхэд энэ одоо юу гэдэг гинтэргийн замаар олж байгаа бүхий л хөрөнгийг хураадаг аа. Өөрт нь байгаа болон хамаарал бүхий этгээд нэр дээр байгаа хөрөнгүүдийг тогтоож чадсан тохиол бүгдийг нь хураах эрх зүйн орчин манад байдаг. Энийг илүү их л боловсронгуй олголоо гэсэн үг. За нэгдүгээр нь яг хууль бүтцийн хэрэглэх техникийн асуудал. Улс төрт нөлөө бүхий этгээдүүдийн юм дээр тодорхой хэмжээний 5-12 жилийн хорих ялтаагаас гадна миний сая хэлээд байгаа эрх хасах ялыг нэлээд нэмэгдүүлж өглөө. Өөрөөр хэлэх юм бол төрийн удирдах атан тушаалт бүх насаараа ажиллахгүй байх. Дээрээс нь угаасаа сонгуулийн тухай хууль тогтоомжоор ерөнхийлөгчийн болон улсын хурлын гих мэтийн сонгуульд угаасаа нэр дэвших болцоог угаасаа хаацсан байгаа. Энэ хүрээндээ бас энэ хүмүүсийн эрх цаашдаа хязгаарлагдана. Төрд өмчээр зүтгэх ёстой, шударгаар зүтгэх ёстой, авилга алсагч нарт юусаа автаж болохгүй. Эндээс төрийн албанаас үндсэндээ цэвэрлэгээнүүд явагдана гэсэн үг. Гин буруу тогтоогдсон тохиолд. За дээрэс нь таны яг асууж байгаа хэлбэршүүлэх асуудал бол өөрөөр эргээд эрүүгийн процессын үйл асуудал. Зөвхөн материалын хуулийн тодорхой ял гэдэг юм уу энэ асуудал дээр хууль буцаа хэрэглэх асуудал үүсэх хэсэс биш процессын хууль дээр хууль буцаа хэрэглэх асуудал үүсэхгүй. Энэ үйл батлагдаж хүчин төгөлдөр дагаж мөрдснөөс хойш одоо шалгаж байгаа хэрэгүүд үндсэндээ хэлбэршүүлэх байдлаар шийдэгдэхгүй. Авилга албан тушаалын гинт хэргийг өршөөл уучлалт хамруулахгүй байх заалтыг тэрээр тодтгож явлаа. За мөн эрх мэдлийн уруулан ашиглах хахуул авах гинт хэрэг дээр эрх хасах ялыг 20 жил хугацаагаар оногдуулж төрийн албанд насаар ажиллах одоо байдлыг нь насаараа ажиллахгүй байх зэрэг олон заалтыг хуулийн төсөлд тусгажээ. За мөн авилга албан тушаалын гинт хэргийг хэлбэршүүлэхгүй байх өөрчлөлтийг тусгаж улсын хурлд өргөн мэдүүлэхээр тогтож байна. Мөн засгийн газраас өөрийн орлогоос давсан автомашин унаж хөрөнгө эзэмшиж байвал шалгах чиглэлийг өгчээ. Ерөнхийдөө улсын хурлд нөлөө бүхий этгээдүүд
халдашгүй байдал нэрээр асуудал үүсэхгүй байх зэрэг асуудлыг өнөөдрийн хурлаар онцолж байлаа. За жагсагчид төдийгүй олон нийт авилгын эрэгт холбогдсон албан тушаалтныг хатуу чанга шийдэгдэх бах хуулийн тогтолцоог өгүүлж байгаа юм а. За энэ хуулийн өөрчлөлтийг дагаад нэг сөхөгдсөн зүйл нь 100 мянган төгрөгийн авилга авсан ч 100 саяын авилга авсан хүнтэй ижил одоо шийдгүүлдэг байх энэ асуудлыг өнөөдөр ярьж байсан. За одоо та бүхэнд эрүүгийн шинэ хуулинд тусгаад байгаа өөрчлөлтийг дараах графикаар илүү тодорхой байдлаар үзүүлье. За эрүүгийн хуульд оруулах шин залт авилга албан тушаалын хэрэгт өршөөл үзүүлэхгүй. Авилга албан тушаалын хэрэгт торгох шийтгэл байхгүй. Авилга албан тушаалын хэрэгт 20 хүртэлх жилийн ялууноч төрийн албанд бүхнээсээр нь ажилуулахгүй. Авилга албан тушаалын хэргийг хэлбэршүүлсэн журмаар шийтгэхгүй. Их хэмжээний авилга авахдаа олсон эд хөрөнгийг хураана. Улсын хурлын гишүүдийн хөрөнгө орлогын мэдүүлгийг авилгатай тэмцэх газар шалгана. Улсын хурлын гишүүн бүрэн эрхийн ард нуугдах боломжгүй болно. Улсын хурлын гишүүн дээр хэрэгт холбогдсон бол эрх бүхий байгууллага бүрэн эрхийг төдгөлзүүлэх хүсэлт гаргаж бүрэн эрхийг нь төдгөлзүүлсэн үеэс хөөн хилцэх хугацааг тоолно гэжээ. За хууль зүйн одоо төрийн нарийн бичгийн дарга хууль зүйн яамны төрийн нарийн бичгийн дарга мөн одоо Өмнөгов аймаг дахь жижиг таван толгойд бүрэн эрхт төлөөлөгчөөр ажилласан тэнд хоёр асуудал байна. За нэгд мөрөгцхийг бүртгэлгүй хил давуулсан гэх үнэхээр ийм зүйл болсон уу эсвэл одоо асуудал үүссэн үү гэдэг ийм асуудал байна. За хоёрдугаард хэмлэл за энэ хэрэгтэй холбоотой олон ажлуудыг энэ төр шаардлагах одоо бүрэн эрх төлөөлөгч яаж шийдвэрлэх вэ гэдэг утгаар асуудлыг өнөөдөр шийдэж байгаа гэдэг мэдээллийг өгсөн юм а. За би бас өнгөрсөн 5 дахь өдөр 5 толгой хувьцаат компани дээр засгийн газрын онцгой бүрэн эрх төлөөлөгчөөр томилогдож ажлыг авсан. За авснаасаа хойш хагас бүтэн сайн 1-2 дахь гээд өчтрийг одоо орон нутагт ажиллаад сая шүн машинаар орж ирлээ. Тэгэхээр өнгөрсөн 4 хоногийн хугацаанд би одоо ажилласан мэдээлэл өгье гэж бодож байна. Бас нэгэнт асуусан учраас за бид энийг бас шууд очингуудаа сайн зөрөг гэдэгтэй шууд тогтоох боломжгүй байна. Бичүүгэрмтүүдийг шалгаж байна. За үүний хажуугаар авилгатай тэмцэх газар болон манай цагдаагийн үйлгийн газрын хамтарсан ажлын хэсэг бас одоо тодорхой гэмтрэгүүдийг сэргэн шалгахаас гадна зарим мэдээллүүдийг нэгтлэхүүдээс хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явж байгаа. Тэгэхээр бас ихэнх одоо бичиг баримтуудыг үзлэг буюу зармыг нь хураага авцсан учраас миний би бас бүх баримттай танилцах одоо харахан болцоогүй байна. За үүгээр яг нөхцөл байдлын газар дээр нүүж компанийн үйл ажиллагаа одоо бол танилцлаа. Гэхдээ нэг л зүйлийг би одоо яг энэ эндрийг ашиглаад хэлмээр байгаа. Засгийн газар бол одоо юу гэдэг орон нутгийн тэр 5 толгой хувьцаат компани хувьцааг төрийн аль нэг байгууллага руу шилжүүлж авах тухай ерөөсөй байхгүй. За өмнө явж байгаа тэр орон нутгаар хэрэгжүүлж ирсэн арга хэмжээг одоо хуульд нийцээгүй биш л бол зогсоох тухай ч гэдэг юм зүйл байхгүй. Миний хувьд онцгой анхаарах гэж байгаа юм өөр Эрдэнэс 5 толгой компанитай үүсээд байгаа. Эрдэнэс 5 толгой компаниас давж одоо тий уурхаан ашиглалтын талбайгаас нүүрс олборсон асуудал байгаа. Харин одоо үзэгч та бүхэнд яг одоо Сүхбаатарын талбайд жагсагчид ямар асуудал шаардаж, за ямар одоо асуултаас хариу авахыг нэхэж жагсаж байгаа талаарх иргэдийн байр суурийг хүргэе. Осын хурлын гишүүд маань дотроос жоохон маргаантай байгаад байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бол одоо яг 17 гишүүд маань одоо 17 гишүүд осын хурлын гишүүд маань зарлагдсан байгаа хэдий ч тэр хүмүүс дээр одоо 22-1 буюу авилгатай тэмцэх хуулийн өөрчлөгдөд авилгах асуудлууд нь зөвөр шийдэгдээд тэгээд тэр хүмүүс нь яг хуулийн хариуцлага хүлээж явтлаа бид нар энэ бол эндээ чагсаалаа үргэлжлүүлэхээр очлоо цоглоно үргэлжлүүлэхээр байгаа шүү. Чагсаалд оролцож байгаа энэ хүмүүс ард иргэдийн эрүүл мэнд туйлын хүнд байдалд орж байна. За тэгээ төрийн ордон бол энэ ард түмний ордоо. Төрийн ордны нэг давхрыг сулж өхийг шаардаж байна. Өнөөдрөөс сууд хийж байгаа хүмүүсийг энэ гадаа талбай дээр ингээд 10 онжоход төрийн ордонд ард түмний мөнгөг хулгай гэж өмч хөрөнгө нүүрсний хулгай хийсэн хүмүүс энэ ордонд ороо залраад байгаа гэж болохгүй болохгүй. Би юм байл хэвэн. Орой алгаа 2 цагийн зайтай эмч үзлэгтээ ороод орой унтахаас 12 цагт ингээд эмчийнхэн дахиад үзлэгтээ орж байгаа. Дөрөвд ихэлсэн. Одоо 10 хоног юм ярих уу? 11. Тэ. 10 хоног л доо. Тэгээд яг ард юм бол хөдөр унах юм мэдгэж дээ л да. Тоо нэхэж чинь хөдөр унтахад болоод ирж байна.
Яг энэ шаардлагыг хөрөгсөн яг бид нэрс нүүрсийн ялгаашудаа нэрсийн зарл гэсэн юм. Эхлээс за нөхцөл яг нэрс 17 нэрс зарлсан. А тэр үл яг одоо нэг хамгийн наатлын үзэлт. Одоо өшөө бас хаашгаа энэ ганц нэрс биш. Одоо улсын хурлын гишүүд үе үе одоо 2009 оноос хойш ирсэн одоо энэ Сүхбаатар баталтаас хойш эхэлтэй баггүй нүүрс тий. Одоо та таашаастай ингээл тэрнийг дагуу ингээл тэмцэж явна да. Улсын хурлд байгаа нөхдүүдийнхээ тийм ээ бүрэн эрхийн төтгөлцүүлж байгаа шалгаад за ялын нүхийн өгөөд ингээд шударга тогтолцоонд одоо оруулахын төлөө бүгд нэгдэж байгаа шүү. Тийм болохоор хурдан маш яаралтай өөрсдийнхөө тийм ээ Монгол Ардын намын акулуудыгаа хурдан гар нэрсийг гаргаж ирээ. За үзэгчдээ бид тав хүнд бэлтгэсэн өнөөдрийн тайм тайлбар мэдээллийн хөтөлбөр энэ түрээд өндөрлөж байна. Анхаарлаа дуусан баярлалаа.